За, сайн байцгаана уу манайхаан, та нар миний хэдэн бичлэгийг үзчихсэн байх. Би энэ гэр дотороо шинэ жилийн мод тавьсан, тарьсан, хийсэн дээ. Буруу хэлчихлээ. За, тэгээд энэ манай усан оргилуур байгаа. Тэгээд ингээ энэ манай машины зам. Тэгээд одоо гүүрээр гүүрийнхээ хаалга. За, одоо хаалга хаагаад энэ манай энэ миний күртнүүд, энэ миний гутал, тэгээ сандалнууд. За, тэгээд энэ миний хувцаснууд. Тэгээд энэ миний хэрэгтэй тулдах юм юмнууд байгаа. Тэгээд энэ манай зурагт. Тэгээд одоо энэ төгөлдөр хуур манай одоо машин руугаа орно. Гараж руугаа л да. За, энэ манай машин байгаа. Ерөнхийдөө унаж болдоггүй л дээ. Гэхдээ угаасаа Minecraft ерөнхийдөө унаж болдоггүй, баруун тийшээ болгож болдоггүй. Тэгээ энэ дээр төгөлдөр хуур ирсэн байгаа. Тэгээд тоглолтод. Тэгээд одоо ингээд манай бассейн байгаа. Энд сэлж болно. Тэгээд энэ ерөнхийдөө амьтных, харин энэ болохоор хүүхдийнх. Тэгээд энэ манай халуун ус. Тэгээд энэ манай сандал. Тэгээд доошоо буугаад тэгээд одоо farm room орно. Энэ манай farm, манай лууван, тэгээд манай улаан будаа, тэгээд манай sugar cane farm, тэгээд дээш авирлаа. Манай pumpkin watermelon хоёр, энэ sugar cane farm хамгийн өндөр хүртэн. Энэ болохоор төмөс, тэгээ хүрэн минж хоёр байгаа. Тэгээд дээшээ гарлаа. Манай хамгийн сүүлчийн давхар. Энэ манай sugar cane farm, энэ манай berry farm, cherry бараг cherry. Тэгээд эндээс сүг авна. Харин эндээс өндгөө авна. Эндээс хязгааргүй мөөгнис авна. Энэ одоо хоол моолнууд манай. Тэгээд энэ манай дахиад алах хэрэгтэй л да. Гэхдээ энэ өндгөнүүд тавиад байгаа. Тэр нь тэгээд энд манай үхрнүүд, энд манай хонь, тэгээ энд манай гахай байгаа. Ерөнхийдөө алж махыг авна. Тэгээд манай нууц өрөө. Тэгээ манай нууц өрөө энд байгаа. Тэгээд миний ингээ юун газрын зурагнууд эрдэнэс байгаа. Тэгээд тийш орлоо. Тэгээд энэ болохоор надад ерөнхийдөө үнэхээр их эрдэнэстэй зүйл. Тэгээд энэ бол хамгийн гоё эрдэнэс надад байгаа. Яг л bedrock авч болдгоо ерөнхийдөө. Тэгээ манай potion area дээр ирлээ. Энд ямар ч хамаагүй potion хийж туршдаг. За, тэгээд одоо эндээс гаръя. За, одоо ерөнхийдөө шатаараа бууж яснаас бүгдээрээ энийг юу ч гэдэг дээ. За, бүгдээр доош булан бүгдээр 0 өрөө лүү манай орцгооё. Хамгийн жижиг нь байгаа. Энэ манай 0 өрөө. Энэ манай 0 өрөөний юу? Энд нэг шийдэн шүү дээ, тэ. Тэгээд энэ манай ус. Энэ манай нөгөө юу байгаа? Манай шүршүр. Тэгээд энэ доор бараг хөрөлдөөгч гэж хэлж болно. Гэхдээ бүгдээрээ ерөнхийдөө усан доор байгаа л да. Нээрээ та нар минь тэгээд манай гэрийн доор. Яг манай энэ гоё гэрийн дор миний дуртай амьтан яс мэлхийнүүд байна. Тэгээд одоо дээш гарцгаая. Энэ манай лифт байгаа. Энэгээр доош буудаг, энэгээр дээш гардаг. Энэ манай өмнөх бичлэг дээр харж байсан шинэ жилийн мод байгаа. Тэгээ энэ энд хоолнуудаа иддэг. Энд хоолнуудаа шарж яадаг. Энд болохоор бүжигдэг. Энд болохоор бид нар тоглодог байгаа. Тэгээд одоо дээшээ гарцгаая. Энэ нь болохоор манай жим байгаа. Энэ дээр гүйдэг, харин тэрэн дээр хэвтээд эндээс нэг нь авдаг. Тэгээд энд хүнтэй тулалддаг. Энийг цохидог. Тэгээд энэ дээр паркур хийж би хийж сурдаг. Харин энд болохоор хүн болгон унтаж болно. Миний ор болохоор яг энд байгаа. Тэгээ энд манай муур Симба бас амьдардаг. Энэ миний компьютер байгаа. За, тэгээд өнөөдрийн бичлэгээр үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр бичлэгээр бильярд хийж үзүүлнэ. Баяртай.